Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Монгол бахархал булангийн хоёр дахь дугаараар та бүхэндээ Гуйг хааны тамган дээрх Монгол бичээсийг танилцуулахаар бид зэхлээ. Гуйг хааны тамга гэхлээр ихэнх судлаачид бол зөвхөн энэ тамгыг чухам Гуйг хааных биш, ерөөсөө Чингис хаанаас уламжилж ирсэн манай Монгол хаадын их хаадын уламжлалт тамга гэж ихэнх судлаачид үзэж байгаа. Гэтэл зарим судлаач бол яг зөвхөн Гуйг хаанд зориулсан энэ өөрөө хийлгэсэн тамга гэж үзэж байгаа юм л да. Яагаад ингэж үзэх болсон бэ гэхлээр нэрт аялагч Плано Карпинигийн тэмдэглэл дотор байдаг Кузьма гэж одоо Оросын алдартай уран дархан, тийм ээ. Энэ уран дархан олзны баригдсан. Тэгээд Гуйг хаан тэр Кузьма гэдэг уран дархнаар өөртөө зориулж тамга сийлүүлэв гэсэн нэг тийм нэг баримт тэр Плано Карпинигийн бичээс дотор явж байгаа. Тэмдэглэл дотор. Тэгэхээр энэ бол нэг талаас энэ судалгаа цаашид судалгаа үргэлжлэх асуудал байгаа юм. Нэг талаас энэ бол үнэхээр манай Монгол их хаадын уламжлан ирсэн тамга байж болно. А үгүй бол яг чухам Гуйг хаан өөрөө хийлгэсэн. Гэхдээ Гуйг хаанаас цаашаа мэдээж хэрэг бас л уламжлсан л байгаа л да. Ийм тамга байгаа. За зүгээр ер нь бичээсийг нь аваад үзэхэд бол үнэхээр яг Монгол Чингис хааны хэрэглэж байсан, үнэхээр гартаа барьж байсан тэр тамга мөн болов уу гэсэн тийм сэтгэгдэл өөрийн эрхгүй төрөхөөр ийм их сонин сайхан бичээстэй. Тэгээ энийг өнөөдөр бүгдээрээ задалж үзэх юм байгаамаа. Тэгээ миний үеийн хүүхдүүд залуучууд бол тэр төрийн энэхүү тамгыг их чухал юм гэдгийг их багасаа мэдэрч өссөн л дөө. Юу гэхээр тэр Цогтойж гэж их алдартай кино байгаа. Тэгээ энэ киног бид нар багасаа их үзэж өссөн. Тэгээ энэ кинон дээр тэр тамганд хичнээн их анхаарал хандуулж ямар их чухал гэдгийг үзүүлдэг л дээ. Лигдэн хаан ингээд нэг тэр кинон дээр нэг сайхан хэсэг байдаг. Лигдэн хаан ингээд явж байдаг. Тэгээд төрийн тамга хаана байна уу гэд. Тэгээд хажуунаас нь энд байна гэж үзүүлдэг. Дараа нь тэгээд тамгаа ингээд нуугаад ингээд өөрөө ингээд тэнгэр талхаасаа өмнө нэг хадан дотор нуучихдаг. Тэгэл энэ киноны кадраас үзээд л энэ тамгыг одоо үнэхээр энэ тамгыг одоо монголчууд бид нар яагаад олж чаддаггүй юм болоо ч гэдэг юм уу. Тэгээ олдвол хаанаас олдох болоо гэд бүр зарим жоохон хүүхдүүд бүр энэ одоо Тэрэлжийн хадан дотроос олж хайчвал олж чаддаггүй ч юм болоо гэж бодож байгаа шиг ийм хөгжилтэй инээдтэй ч юм шиг ийм дурсамж байдаг. Тэгээ хамгийн гол нь энэ одоо бидний багын үзэж ирсэн энэ кино бидэнд төрийн тамга гэж хичнээн чухал юм гэдгийг бол сануулад л байсан хэрэг байгаа юм л да. Би тамгыг үзлээ. Миний дээдсийн эрдэнийн тамгыг амьд татгалаа. Хаан ахаа, та намайг туулж байна уу? Цогт. Би хан гэрээсээ холдож хадан гэртээ морьтлоо. Улсынхаа хотыг заяаг чи мэд. Хаан ахаа, би лас руу тэргээр хөдлөх. Чингисийн алтан ургийн эрдэнийн тамгыг би чамд өгье. Би түүнийг танд. Хаан нуусан гэж. Тэгэхдээ бидний нэг азтай юм нь, монголчуудын нэг азтай юм нь бид нар тэр их хаантынхаа тэр хааныхаа тэр тамгыг яг тамга чигээр нь олж чадаагүй боловч азтай нь бид нар тамган дээр яг ямар бичээс байсан, тамга нь яг ямар хэлбэртэй байсан, ямар дардастай байсан бэ гэдгийг нь одоо бид нар мэдэж байгаа. Энэ нь бол анх энэ 1920 онд Польшийн эрдэмтэн Кирилл Королевский гэдэг эрдэмтний ачаар бид нар одоо мэдэж байгаа юм л да. Энэ хүн Ватиканы нууц архивд орж судалгаа хийж байхдаа тэр Гуйг хааны дөрөвдүгээр Иннокенти Пап ламд бичсэн захидлын. Перс хэлээр бичсэн тэр захидал дээрээс Гуйк хааны тамгыг олоод гэрэл зургийг нь аваад тэгээд Меса гэж Ираны эрдэмтэнд өгч судлуулах гэж өгсөн. Тэгээд тэр нь Иран судлаач болохоор Монгол бичиг сайн мэдэхгүй. Эргээд Пол Пелло гэдэг алдарт монголч эрдэмтэнд өгөөд Францын тэр алдарт монголч эрдэмтэн хамгийн анх энэ тухай судалгаа хийгээд тэр тамган дээрх бичээсийг нь уншаад тэгээд гэрэл зургийг нь номондоо хэвлүүлснээр сая одоо Монгол улс одоо их Монгол улсын хааны тамга ийм тамга байсан юм байна шүү гэж дэлхий дахинд мэдэгдэж байгаа юм л даа. Ингээд энээс хойш монголч эрдэмтэд олон монголч эрдэмтэд судалсан. Тэгээд энэ тамгыг одоо бүгдээрээ бичгийг нь үзэхээс өмнө энэ тамга яг энэхүү захиан дээр байж байсан, ийм захиан дээр байсан гэдгийг одоо та бүхэнд харуулъя. Тэгээд энэ захиан дээр захиаг одоо монголоор орчуулж хэлэх юм бол их айхтар хурц үхтэй Монголын хаадын сүр хүчийг үзүүлсэн их мундаг захидал байгаа юм. Анх угаасаа тэр зураг хөргөн ч байдаг, тэр захидал нь ч байдаг. Хамгийн анхны захидал нь өөр ерөөсөө Иннокенти хаан Пап лам, Иннокенти Пап лам Гуйк хаанд өөрийнхөө шашинд ороо биднийг дагаа гэсэн утгатай захидал илгээсэн юм байна л да. Энэ захидал энэ байж байна. За энэ захидлын хариуд Гуйк хаан захидал бичсэн байгаа. Тэгэхдээ энэ захидал дээр юу гэж хэлсэн бэ гэхлээр Чингис хаан хаан хоёроос Тэнгэрийн зарлигийг илгээсэн боловч тэр хүмүүс Тэнгэрийн зарлигийг дагасангүй. Танай хүмүүс гэдгийг л хэлээд байна тийм ээ. Чиний хэлж буй хүмүүс их зөвлөгөөн ч хүртэл хийж ихэмсэг дүр үзүүлэн манай элчийг алсан билээ. Ер нь элчийг ална гэдэг бол элчийг хорооно гэдэг бол Монголын дипломат ёсонд хамгийн бүдүүлэг ёс. Энэ бол дэлхий дахинд зүйд Монголоос тархсан энэ Pax Mongolica гэдэг ойлголт байж байгаа. За тэгээд үргэлжлүүлээд Гуйк хаан хэлж байна. Нөгөө пап ламд. Тэнгэрийн хүчинд наран бандах газраас аваад наран жаргах газрыг дуустлах газар бүгд биднээ заяажээ. Тэгээд хамгийн сүүлд нь чи өөрөө вангуудаа тэргүүлэн хамаг улсаа аван хүлцэнгүй байж хүчээ өгөхөөр иртүгэй гэд. Тэгж ийм сүрхий үгтэй захиа бичээд тэрэн дээр их хааны тамгыг дарсан байгаа. Энэ тамганы тэр энэ монгол бичгийг нь одоо бүгдээрээ үзэхэд энэ бол монгол бичгийн хамгийн эртний дурсгалуудын нэг, бас Монголын эзэнт гүрний сүр хүчийг үзүүлэх их сонирхолтой сайхан дурсгал байгаа юм аа. За одоо бүгдээрээ тамганыхаа бичгийг харъя. Мөнхэ Тэнгэрийн хүчин дүр Екэ Монгол улсын Далайн хаануу жарлиг Ил булгаа иргэн төр хүрбээсүү бүшэр түгэ аюу тугай. За одоогийн монгол хэлээр хэлэх юм бол мөнх тэнгэрийн хүчин дор их Монгол улсын далайн хааны зарлиг ил булгаа, ил булгаа гэдэг нь дагасан, ил гэдэг нь дагасан одоо биднийг зөвшөөрсөн дагасан гэсэн үг. А булгаа гэдэг нь биднийг эсэргүүцсэн дагаагүй улсууд. Тэгээд хоршоог маягаар хэрэглэж байна тийм ээ. Дагасан дагаагүй иргэнд одоо бидний дор Монголын эзэнт гүрний дор байгаа ч улс, а дор биш тусдаа байгаа тэр улс аль алинд нь ил булгаа иргэнд хүрбээс бишир түгэ аюу тугай гэсэн. Ийм их эзэнт гүрний сүр хүчийг нэлээд их тодорхойгоор таниулж өгсөн ийм тамга байгаа юм. Тэгээ энэ тамгыг аваад үнэхээр бишрээгүй, айгаагүй тийм улс байвал ер нь юу болох вэ гэдгийг бол одоо цаана нь бол Монголын их хаад айхтар давхар сануулж өгдөг байсан байна л да. Тэгээд энэ зарлиг гэдэг үгийг одоо та бүхэн харцгаа тэнгэр гэдэг хоёр үгийг одоо харах юм бол монгол бичгийн хэлний сонирхолтой зүйлс харагдана. Тэнгэрийг т-гийн ард э биш, энэ шүд бол э биш, н шууд тэр инхлэг энэ юм байгаа. Тэнгэрий зарлиг гэдгийн ард ж, р, л, г гэд энэ үг бол ерөөсөө дөрвөн гийгүүлэгч давхарлчихсан. Энэ монгол бичгийг дөнгөж уйгураас аваад хэрэглэж байхдаа монголчууд уйгур бичгийн тэр бичгийн хэлнийх нь зарчмыг бас дагадаг байсан. Ялангуяа түрк гаралтай үгнүүдийг бол ингэж бичдэг байсан нэг сонирхолтой бичлэгийн хэлбэрүүд байдаг юм. Тэр мөнхэ гэдэг үг бас их сонирхолтой үг байдаг. Энэ дүрэлжин бичгийн дурсгалд ч тэр одоо бид нар мөнх гэж өөтөө эм их хэлээд байгаа боловч энэ ихэнх бичгийн дурсгалуудад мон гэж отой тэгээд к заримдаа к гэд эр эм шиг холилдсон юм шиг энэ талаар тэр Пол Пеллогийн бас бичсэн сонирхолтой үг бол би тэгээд залуучууд та бүхэн энэ их хааныхаа тамганы бичээсний үг болгоныг нь цаашид өөрсдөө судлаад хичнээн Монгол улс хичнээн хүчтэй байсныг мэдрээд тэгээ зөвхөн тэрийг дурсан санаж суух биш, өөрөө өөрсдөө хүн болгон монгол бичгээ сайн сураад өргөжлүүлээд монгол бичгээ судлаад энэ тамганы бичгийг судлаад ирээдүйд монголчууд маань дэлхийн дахинд нэртэй бас нөлөөтэй гүрэн болохын төлөө бүгдээрээ залуучууд та бүхэн хамтран бүгдээрээ сурцгаагаарай эрдэм ном чамдаарай гэж одоо. Багш нь хэсвэ да.